Нутгийн сэргийлэх эрчим хүчний хэрэглээг дэмжих 100 мянган 1.1 эрүү төлбөр, орон нутгийн сэргийлэх эрчим хүчний хэрэглээг дэмжих 100 мегаватт танхимын үүсвэр, 100 байршин цахилгаан машин сэргийлэх хийж үүрэх зогсоол гэсэн гурван чиглэлээр одоо энэ ажлыг хэрэгжүүлэх юм. Хурлын даргын чөлөөллийн санаачилгын хүрээнд за энэ хувийн хэвшлийг, за олон улсын банк санхүүгийн байгууллагуудыг яг эрчим хүчний чиглэлээр ногоон санхүүжилтийн одоо энэ эх үүсвэрүүдтэй яаж холбох вэ гэдгийн одоо энэ цуврал одоо ажлуудыг бол хийгдээ явж байгаа. За, энэхүү чөлөөллийн санаачлага маань аль хэдийн одоо хууль журманд гарсан боловч хүмүүсийг одоо тэлэх, хөгжих, дэвжих боломжийг боомилж байгаа бүх шаардлагагүй зөвшөөрөл шат дамжлагыг халъя гэсэн уриатай. Тэгээд дэд бүтцийн хувьд санхүү төлжийн шийдэл дээр бол одоо бид нар бол тогтворжуулалтын гэрчилгээ, карбон кредит, за газар олгуултын гэсэн олон стандартууд тодорхойгүй байна. Зарим нэгэн эрчим хүчний зохицуулах хорооны журмууд хүнс өртөлтэй байгаа. Ялт чахгүй энэ цэнэглэх жоолонжийг байгуулахын тулд ерөөсөө бид нар бол сэргээгдэх эрчим хүчний эх үүсвэрүүдийг олноор барьж байгуулах шаардлагатай байна. Бидний хувьд бол энэ цэнэглэх станцуудын тоо нэмэгдэхийн зэрэгцээ нөгөө талдаа нэг цэнэглэх дэд бүтцээ яаж шийдэх вэ? Тэрийг одоо ногоон барилгын стандартаар хийж хэрэгжүүлэх энэ асуудлыг холбогдох байгууллагууд нь цуглаад ярилцж байна л да. Яг үнэндээ эргээд юун дээр очиж гацдаг вэ гэхээр хоорондын нэгдмэл байдал байдаггүй.